Хот нойрсох хүрэн аниргүй цагаар чигээрээ алхна өөрийн танихгүй замаар хаа хүрэхээ мэдэхгүй хашиж ярахгүй соль бүхэл бол харна тэрнээс цаашаа харахгүй сэтгэл гутрал бодит байдлыг өдөр шөнөгүй таниулна надад замыг гэрэлтүүлэх өндөр шонгоо таниулна зүрх машины гэрэл сарнин одон харанхуй руу асаагаагүй ч тамхиг барьсан болон гарын хуруунд. Үзэн ядалт гомдол шаналал бас цөхрөл сэтгэл гутрал надаас салахгүй нөхрөлж торонд орсон шувуу шиг мэдрэмж түгжигдэнэ магадгүй би ингэж явсаар бэтгэрч өгч мэднэ миний дааж чадахааргүй дэмий зүйлийг алгасах гэж хувь тавилан миний замыг чиний замаас салгасан биз. Тэвчээртэй байж бусдын шийдвэрүүдийг дандаа дагасан гэхдээ жинхэнэ мигээ байхгүй болсныг сая л анзаарч гарсан. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа. Дотны хүмүүсийн минь нүхсэн цэвдэг сэтгэлээс болж одоо миний бие өвдөл гэдгийг мэдрэхээ болж байгаа байдал минь дүүн яг л тэнэгтүү мэт хөгжим хийгээд нэмэргүй хэнд ч хэрэггүй мэт. Би юу ч мэдрэхгүй байна яг л сандал ширээ шиг. Би юу ч мэдрэхгүй байна яг л салбах сэрээ шиг. Нэгэнт хаагдсан мэдрэмж рүүгээ буцаж ордог хаалга. Тиймээс миний амьдралд ямар ч учир утга алга. Маргаашийг хүлээх хэрэггүй тэнд надад хэрэгтэй зүйл байхгүй. Ирээдүйгээ ч төсөөлөхгүй ямар ч гэрэлтэй зүйл байхгүй. Одоо надад мөрөөдөл зорилго гэж байхгүй. Бүгдийг буруу хийсэн ч над руу урилах хэн ч байхгүй. Сайн хүн болохын тулд өөрийгөө хүчилж шахаж байсан. Аз жаргалтай төгсгөлийн төлөө үхэж чадах байсан. Гэвч толгой дотор бүрхэг бараан бүхэн ч эхэлсэн. Хорвоог үзэн ядаж бүгдийг хараан зүхэж эхэлсэн. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон. Үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон. Үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа. Хамгийн сүүлд хэзээ сэтгэлээсээ инээсэн бэ? Хамгийн сүүлд хэзээ бусдаас айж эмээсэн бэ? Хамгийн сүүлд хэзээ сөхөрч суугаад залбирсан бэ? Хамгийн сүүлд хэзээ хийсэн дуугаа тайлбарласан бэ? Хамгийн сүүлд хэзээ өглөө болтол хуучилсан бэ? Хамгийн сүүлд хэзээ сэтгэл дотроо уудалсан бэ? Хамгийн сүүлд хэзээ бүтэн нойртой унтсан бэ? Би өөрөө ч мэдэхгүй ийм болтлоо гунзсан байна. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон. Үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа. Толинд миний өөдөөс уйтгартай хүн харах болсон. Үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд дүлий байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа..